Нөхөд цэрэг офицеруудаа, үндэт Монгол ахан дүүс нар минь, дэлхийн 2 дугаар дайны үед нийт ард олныхоо хүчээр монголчууд Оросын улаан армид алт тэрэгний 11 цуваа бэлэг явуулсан билээ. Үүнээс гадна Т-34, Т-70 маркийн 53 танкнаас бүрдсэн Овсхолт Монгол, Ла-5 маркийн 12 онгоцноос бүрдсэн Монгол ард эскадрилийг бэлгэлсэн. Мөн 500 мянган тонн мах, 64 мянган тонн ноос, 32 мянган адуу бэлгэлж, бэлнээр 53.5 сая төгрөг, 300 орчим килограмм цэвэр алт өгсөн байна. Монголын ард түмний бэлгийг баруун хойд фронт, Волоховын Калинины болон Украины 1-р фронт зэрэг фронтуудад нийт 6 удаа хүргэн өгчээ. Фашист Германтай тулалдсан хүнд жилүүдэд бидэнтэй хамт байж найдвартай ард тал болж чадсан нийт Монголын ард түмэнд гүн талархснаа илэрхийлье. Поздравляю вас. Баяр хүргэе танд. За победу. Ялалтын төлөө. Ялалт биднийх байх болно. Ураа нөхдөө. Хоёр хурдан нэг удаан. Ялалтын төлөө. Нөхөр Панараменко. Зовсон цагт нөхрийн чанар танигдана гэдэг зэдэн бол. Ахмад энийг ав. Гүйцэтгэе.